газар газрыг өртөөлөн холын эдрээ бартаат самыг туулан ирчээ бит. Сураг ажигаар эрдэн мэдлэгээс эрдэнэт түүхийг бүтээхээр нэгдэн нэлж холомтоо өдрөөс. Хотол олны төршин амглан байгалийн хайр үр шимийг бид эрхэмлэн ажилж хөдлөмөрлөж байна. Бүтээн байгуулалтаа гүйцээж тууштай зүтгэлээр ажиллах эх орны ирээдүйд хөгжлийг баттах алтан боломж бидэнд нэгдсэн. Зогсолтгүй хөдөлмөрлөх залуустайгаа нийлэн шинэ хэтийн төлөвлөгөөг бид хэрэгжүүлэх гэж байна. Хөгжил дэвшлийг хамтдаа бүтээцгээе. Оюу толгой.